байдаг одоо бизнес эрхлэгч, мөн одоо шилдгийн шилдэг номинацид манай Crystal Skin брэнд маань нийгмийн хариуцлагатай гоо сайхан эрүүл мэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч шилдгийн шилдэг одоо байгууллага болж чадлаа. Бас за мөн одоо миний энэ одоо шагналын ард манай чадварлаг баг хамт олон мөн одоо үнэнч хэрэглэгчид маань байдаг. Тэгэхээр чадварлаг баг хамт олондоо үнэнч хэрэглэгчдээ баярлаж талархаснаа илэрхийлье. Манайх 12 жилийн туршид үйл ажиллагаагаа явуулж байгаа. 2023 оноос бид нар Солонгосын гоо сайхны бүтээгдэхүүний орц найрлагын одоо топ шилдэг инженертэй хамтраад одоо гоо сайхны арьс арчилгааны, үс арчилгааны маш олон төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд бас хүргэсэн бол 2025 оноос эхлээд бид нар Солонгост одоо топ жагсдаг 1967 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа эрүүл мэнд одоо хүнсний нэмэлт бүтээгдэхүүний үйлдвэртэй хамтран хэрэглэгчдээ эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүнийг бас хүргэж байгаа. Тэгээ бидний зүгээс бол чанарыг эрхэмлэн уриатай цаашдаа бид нар хэрэглэгчдээ олон олон бүтээгдэхүүнийг одоо хүргэхээр зорилго тавин ажиллаж байна. 26 оны анхны гарч байгаа бүтээгдэхүүн бол эрүүл мэндийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээ гаднаасаа бид нар бас гоо сайхныг гэрэлтүүлж ирсэн бол бас дотроосоо гоо сайхныг гэрэлтүүлэхийн уриатай одоо коллаген болон анх гарч байгаа гиалуроныхоо хүчлийг бас 2026 онд хэрэглэгчдээ хүргэж байна. Үүнээс цаашлаад олон төрлийн одоо хүнсний нэмэлт бүтээгдэхүүн болон эрүүл мэндийн бүтээгдэхүүний чиглэлээр бас хамгийн гол нь Солонгост шилдэг топ үйлдвэрүүдтэй бас түншлэлтэй хамтран ажлын гэрээтэй бас ажиллахаар болсон байгаа.